За, сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн хичээлээрээ мастер слайдтай яаж ажиллах талаар хичээлийг орох гэж байна. За, тэгээд энэс өмнө эхлэхээс өмнө нэг зүйлийг та хэдэд хэлж өгье. За, мастер слайдыг ашиглаагүй та PowerPoint дээр хичээл бэлдэх гэж байгаа бол яг ийм бартаатай замаар явах гэж байна гэсэн үг. Харин та мастер слайдыг ашиглах юм бол ийм дардан замаар илүү ингээд цаг хугацаа хожиж гэдэг өөрийнхөө ажлыг хийх боломжтой маа гэдэг зүйлийг энэ зүйлээр ингээд харуулъя гэж бодож энэ хоёр зургийг тавьсан юм шүү. За ингээд гол хичээлдээ оръё. За багш нар маань болон оюутнууд гээд янз бүрийн хүмүүс PowerPoint-ыг ашигладаг. Бас илтгэлд бас ашигладаг. За тэгээд заримдаа бас танилцуулах хийхэд бас ашигладаг байгаа. За тэгээд бас нэг хэлэх гэж байгаа зүйл маань болохоор одоо илтгэл тавиад ч юм уу хичээл заагаа явж идэл гинт нэг слайдн дээр гинт танихгүй үсэг нь алга болчихсон ч юм уу эсвэл тэр фонд нь танигдаагүй гинт гарч ирэх тохиолдлууд багш нарт болон судлаач хүмүүст бол презентац тавьж исэн хүмүүст их гарч ирсэн гэж бодож байна. За тэгээд тиймэрхүү зүйлүүдийг яаж шийдэх вэ? Яаж мастер слайдаар бүх юмыг тийг шийдэж болдсон бэ гэдэг зүйлийн талаар одоо хэдүүлээ хичээлдээ гол хичээлдээ оръё. За энэ зургуудыг устгахчи. За мастер слайд гэж юу вэ? За веб зүйн дотор мастер слайд гэж байдаг. За мастер слайд руу оръё. За мастер слайд руу ороод за тэнгуут ингээд нэмэлтээр нэг юм зүйл гараад ирдэг. Энэ юу юм болов вэ гэхээр за энэ та слайд болгоныхаа загварыг ямар фондоор байгаасаа тий за дотор ногоод ерөнхий агуулгууд нь хэдийн фондоор ямар шүү хэлбэрээр байх юм бэ гэдэг зүйлийг эндээс тохируулаад өгчих юм бол автоматар таны слайдууд цаашаа ингээд яг хизээч өсгийн фондны алдаа ч юм уу загварын алдаа гарахгүй цаашаа явах боломжтой байдаг. За тэгвэл одоо та хэдэд нэг сайн юм үзүүлээ л да. За энэ дээр би эднэр ингээд харсан чинь чал танихгүй фондоор өчигдсэн байгаа учраас багаалах магадлал өндөр гэж үзээд бидний хамгийн сайн мэдих Arial фонд болгоч. За Arial болгочлоо. За энийг бас Arial болгоч. За Arial болгоц. За дараагийн утсан дээр эхлээл багш нар ингээд нэлээ олон ингээд хүмүүс ингээд нэлээ олон хийгээл явж байгаа. Дахиад ингээд харсан чинь дахиад юм бичих гээд тэгсэн чинь дахиад нөгөөдгөө Arial болгох хэрэгтэй болдог. Дахиад ингээд цаг алдчихж байна гэсэн. За энэ дээр дахиад нэг ямар нэг биччихэл тэгсэн дахиад цаг алдсан. Arial. Ингэхгүйгээр та мастер слайдн дээр тэрвээ тохируулга хийгээд өрчих юм бол ерөөсөө ийм зүйл тань дээр ерөөсөө гарахгүй гэсэн үг. За тэгвэл бүгдээрээ хамгийн гарчиг за энэ ерхий хуудасны тохиргоо ямар шүү байх вэ гэдэг дээр энэ дээрээс тохируулаад өгч. Бүх фондууд Arial-аар байна. Тэ? За доторх энэ фонднууд ч гэсэн Arial ч гэж болон Times New Roman ч гэж болно. Arial-аар өгч. За доторх энэ үсгийн фонднууд голцоо. За 20-оор явчих. Арай жижигдэж магадгүй. Миний хувьд слайд нь за 20 бол болчих, 24 болчих юм уу гэж ингэж тохируулж өгч болно. За тэгээд доторх текстүүдтэй дизайнаас хамаараа та ямар ч өнгөөр өгч болно. За энэ доторх текстийг би арай жоохон тод хөх өнгөөр өгч. Миний гарчгууд бүгд яг дизайны хуваар ярих юм бол бүгд юм тод хөх өнгөөр болчих. За ингээд энэ миний ерхий доторх бүх текстүүд юм байна гэдэг нь дахиж та өнгө хизээ солихгүй доторх энэ текстүүдийн хэмжээг солихгүй бүгд цаанаас автоматар тохируулагдсан байна гэсэн үг. За хэдүүлээ энийг бас арай жоохон тордоод гоё болох гээд үзээ л да. За тэгвэл одоо албан байгууллага болгон логотоо за тухайн байгууллагын онцлог тааруулаад хичээлээ заахаар бол өөрийнхөө сургуулийн логог ингээд тавиад өгч. За ингээд тавиад өгчвөл та нэг логог тавиад өгчөхөд цаашаа бүх слайдн дээр тавигдсан байна. Ингээд яг л тэндээ байж байна. Ерөөсөө хөдлөхгүй. За хичээлтэй холбоотойгоо нэг дахиад нэг жижигхэн логог нэг талд бас ганцаараа байхаар юу юм да тий. Тэг нөгөө талд нас тавиад өгч. За ингээд хоёр логотой болсон тий. За тэгээд бас миний слайд болго ерөөхдөө өрмөц заавал эндээс дизайн авч яхаар бас өрмөц байгаасаа гэсэн нэг жижиг дөрвөлжин кант тавьчихъя л. За тэр кантных нь өнгө нэг за нэг иймэрхүү өнгөтэй байж. За энтэйгээ адилхан болгоод ингэсэн шүү дээ. За тэгээд teach for Mongolia гэдэг энэ логог бас тавьчих. Энэ болохоор миний уриалаад байгаа Монголын ирээдүйн сайн сайхны төлөө багшилцгаая гэдэг бас жижигхэн логоны нэг аа
хийчихэд авч. За ингээд за одоо юу ач цулгуу цагаан бэкграунд байжсанаас ер нь миний бас их таалагддаг бэкграунд болохоор жижигхэн үл мэддэг цэгийн хээ. Хамгийн ихнийх нь паттерн дотроос хамгийн ихнийх нь жижигхэн хээ. За ингээд бүгдийг тохируулчлаа. Ариал болгоцсон тий. За ингээд бүх фондуудыг ингээд бүгдийг бэлтжлээ. За одоо хэдүүлээ слайд мастераасаа гараад үндсэн яг слайд бэлтгэж байгаа утсан дээр очиж. За тэгэнгүүт бүх юм ингээд ямар ч хөдөлгөөнгүйгээр бэлэн болсон. Фондыг нарсан ариал тий. За тэгвэл дахиад нэг шинэ нууцныг үзье. За энэ дээрээ дахиад бичих гэсэн ариал өнгө нь яг таны бодсноор өнгө. За ингээд та илүү хурдтайгаар, илүү үргэлжлэлтэйгээр ингээд PowerPoint-ыг ашиглах боломжтой маа гэдэг зүйлийг бас эндээс харж олно. За тэгээд энэ дээр нь let's teach for за Монгол ирээдүйн сайн сайхны төлөө багшилцгаая. За ингээд хичээл мөн боллоо. Master slide-тай ажиллах ийм амархан байгаа. За тэгээд бас дутуу хэлсэн байж магадгүй нэг зүйлийг бас нэмж хэлсэн дээр юм шиг байна. За энэ чи layout буюу дэлгэцийн зохиомжоор янз бүр байдаг тий. Ингээд доош нь гүйлгээ харах юм бол 2 зураг, 2 текст ингэж хуваагдаж орно гэд. Энэ болгон дэлгэцийн зохиомж төр байдаг учраас энийг их урдчлаад бас та бүгдэн дээр нь тохируулгаад өгчих юм бол танд ч гэсэн маш амар ийм байгаа. Энэс ингээд тохируулаад өгчвөл дараа нь танд ямар нэгэн төв учрахгүй гэсэн үг шүү. За анхаарал тавьсан явдал баярлалаа. За мөн хичээлийн төгсгөлд миний багш хөгжил YouTube сувганд нэгдэж бас subscribe дараарай. Илүү олон бичлэг үзээсэй гэж хүсэж байна. За ингээд багш танд амжилт хүсье. Өдрийг сайхан өнгөрөөгөөрэй.